Улсын хурлын гишүүн утгын удирдлагын дэд хорооны дарга Яндан Бэрэнлэн Баатар Уулыг танилцуулна. Эндэрт урж байна. Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ. Монгол Улсын засгийн газраас 2021 оны 11-р сарын 24-ний өдөр Улсын хурлд өргөн мэдүүлсэн сангийн эрх зүйн байдлын тухай хуулийн төслийн хэлэлцэх хэсэг асуудлыг төрийн байгуулалтын байнгын ороо 2021 оны 12-р сарын 30-ны өдрийн хурлаанаар хэлэлцлээ. Монгол Улсын хурлын 2021 оны 12-р тогтоолоор батлагдсан Монгол Улсын хууль тогтоомжийг 2024 он хүртэл боловсронгуулах үндсэн чиглэлд ашигын төлөө бус хуулийн этгээдийг төрөл тус бүрээр нь наривчлан зохицуулах сангийн эрх зүйн байдлын тухай хуулийн төслийг боловсруулж сангийн төрөл ангилал, дотоод зохион байгуулалт, удирдлага, төлөөлөл, үүсгэн байгуулагчийг тодорхой болгож сангийн бүртгэл хяналт, тайлагналт, ил тод байдал, татан буугдах нөхцөл, журмыг боловсронгуй болгож төрөөс санд үзүүлэх дэмжлэг, төрийн чиг үүргийг гүйцэлдүүлэхтэй холбоотой зохицуултыг бий болгох зорилтыг дэвшүүлсэн болно. Иргэний хуулийн 36-р зүйлийн 36-гийн 3-т сангийн эрх зүйн байдлыг тусгайлан хуулиар тогтоогоор заасан бөгөөд түүнчлэн төрийн бус байгуулгын тухай хуульд 1998-аас 2016 оны хооронд нийт 6 удаагийн нэмэлт өөрчлөлт орсон боловч эдгээр нэмэлт өөрчлөлт нь төрийн бус байгуулгын үйл ажиллагаанд тулгарч байгаа бэрхшээлтэй асуудлыг шийдвэрлэх, бодлогын баримт бичих туссан зорилтыг оруулах бус харин салбарын бусад хуулиуд шинжлэгдсэн эсвэл тэдгээрт нэмэлт өөрчлөлт орсонтой холбоотой байна. Мөн 2002 оны батлагдсан иргэний хуультай нийцүүлэх талаар хангалттай зохицуулт хийгдээгүйгээс төрийн бус байгуулга болон ашигын төлөө бус хуулийн этгээдийн хэлбэрийн хооронд зөрүүтэй байдлыг үүсгэж улмаар хуулийн этгээдийн улсын бүртгэлийн тухай хуульд төрийн бус байгуулгын хэлбэр болон үйл ажиллагааны төрлийг холж бүртгэх ойлголт нэр томьёоны хэрэглээний хувьд ойлгомжгүй нөхцөл байдал үүсгэж төрсөн. Өөрөөр хэлбэл дээр дурдсан нийгмийн өөрчлөлт сангийн үйл ажиллагааны өргөжлөлт тоо хэмжээний өсөлт зэрэгтэй холбоотой харилцааг төрийн бус байгуулгын тухай хууль бүрэн дүүрэн зохицуулж чадахгүй байна. Иймд дээр дурдсан үндэс шаардлагыг үндэслэн төрийн бус байгуулгын тухай хуулийг иргэний хуулийн суурь зохицуулалт нэр томьёонд нийцүүлэн ашигын төлөө бус хуулийн этгээдийн нэг төрөл болох сангийн зохицуултыг тусгайлан наривчлан зохицуулахаар сангийн эрх зүйн байдлын тухай хуулийн төслийн үзэл баримтлалыг батлан уг хуулийн төслийг боловсруулсан байна. Байнгын хорооны хуралдаанаар хуулийн төслийг хэлцэх үед улсын хурлын гишүүд асуулт асууж үг хэлээгүй болно. Сангийн эрх зүйн байдлын тухай хуулийн төслийг үзэл баримтлалын хүрээнд хэлцэх хэсэг асуудлыг байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүдийн олонх дэмжиж улсын хурлын чуулганы нэгдсэн хуралдаанаар хэлцүүлэх нь зүйтэй гэж үзлээ. Улсын хурлын эрхэм гишүүдээ, сангийн эрх зүйн байдлын тухай хуулийн төслийн хэлцэх хэсэг талаарх төрийн байгуулалтын байнгын хорооны санал дүгнэлтийг хэлсэн шийдвэрлэж үхийг та бүхнээс хүсье. Анхаарал хандуулсанд баярлалаа.